Энэ аргыг хэрэглэснээр бидний гаргасан үр дүн үнээр гайхалтай байлаа. Энэ бол амьдралдаа олж болох хамгийн хямд, энгийн, төвөггүй аргын ам. Хэрвээ чи жимсний модыг хязгааргүй үржүүлэхийг хүсэж байвал төгсгөх хүртэл хамтдаарай. Учир нь өнөөдөр би чамд шат дараатайгаар low cost буюу хамгийн хямд аргыг заах гэж байна. Энэ арга нь нэмбэгний мод, бусад жимсний мод болон бараг хүссэн бүх ургамлыг үржүүлэхэд тохиромжтой. Одоо бидэнд хэрэгтэй материалууд руу шууд орё. Учир нь энэ ямар ч унтгой зүйл байхгүй гэдгийг чи харах болно. Бид хоёр удаа шигсэн. Нэг нь тунгалаг ууд бөгөөд энэ нь гол ууд байх болно. Нөгөө нь арай том ууд байх бөгөөд энэ нь тунгалаг цагаан эсвэл өөр өнгөтэй байж болно. Гэхдээ хамгийн тохиромжтой нь гэрэл навтруудгүй зүүд байх хэрэгтэй. Мөн бидэнд элс хэрэгтэй. Элс нь голын элс, барилгын элс, эсвэл шүүлтүүрийн элс байж болно. Эдгээрээс хамгийн тохиромжтой нь шүүлтүүрийн элс юм. Ямар ч төрлийн элс байж болно. Гол нь сайн угаасан байх ёстой. Ингэснээр органик үлдэгдэл, давс болон мөөгөнцөр үүсгэж болзошгүй бохирдлыг арилгана. Хэмжээний хувьд бид ойролцоогоор 480 элс хэрэгтэй болно. Энэ нь бидний хийх гэж буй хямдхан үржүүлэгчийн хэмжээ болон хідэн тайрдас хийхээс шалтгаалаад ишээх нь өөрчлөгдөж болно. Хамгийн чухал нь үндэс ямар ч асуудалгүйгээр урга хангалттай хэмжээний элс байх ёстой. Мөн бидэнд багахан хэмжээний хувин хэрэгтэй. Хуван бид ус зайлуулах нухын тавих бөгөөд ингэснээр ис гөөжихгүй харин ус чөлөөтэй гарч чадна. Мөн бидэнд ус хэрэгтэй. Энгийн ус грантны ус байж болно. Хлоргүй ус бүр сайн. Энэ нь системийг чигшүүлэхэд хэрэгтэй. Одоо бид ус төрөвчийн хэд итл ашиглах гэж байна. Энэ нь айл бүрийн эмийн санд байдаг л зүйл. Бид үүнийг усыг ариутгах, бактери болон мөөгөнц рүү сэргийлэх зорилгоор ашиглана. Энэ заавал хийх ёстой зүйл биш, маш их зөвлөл. Бид нунтагласан шанцыг хайрлах бөгөөд энэ урц манай суугт үргэлж жийдэг. Шанцаа нь органик тариалалтад өргөн харилэгддэг байгалийн мөөгөнцрийн эсрэг үйлсгээтэй бодис юм. Хэрвээ мөөгөнцрийн асуудалтай болохыг хүсэхгүй байвал энэ маш чухал. Мөн бидэнд хурц худаг эсвэл зүсэт сайхтай. Зүсэр цэвэрхэн гарахын тулд сайн зүсэх нь чухал. Мөн бидэнд уяа, утас, болт эсвэл ямар нэгэн төрлийн бэхэлгээр хэвтэй. Энэ нь уудыг дээд талаас нь бит үнжлэхэд хэрэг болоо. Мөн мэдээж нэг ширхэг алоэ вера авч ирээд байв. Эцэст нь энэ удаа бид 3 ширхэг нэмбэгний мөчир ажиллах болно. Мөчрүүдийн хэмжээ ойролцоогоор 10-аас 15 см-ийн хооронд байх ёстой. Эдгээр нь эрүүл цэвэрхэн ямар нэгэн өвчин, мөөгөнцөр эсвэл сонин зүйлгүй байх ёстой. Одоо бүх материал бэлэн болсон тус хамгийн түрүүнд хийх зүйл бол мөчрүүдийг бэлтэх юм. Бид нэмбэгний мод руу очоод 10-аас 15 см-ийн урттай мөчрүүдийг тайрна. Мөчр эрүүл байх, мөөгөнцөргүй, толбоггүй, ямар нэгэн сонин зүйлгүй байх нь чухал. Хэрвээ навчтай бол тэдгэрийг навра. Хэрвээ өргөстэй бол мөн тэдгэрийг намаа. Мөчр нь хэд ногоонч биш, хэд модлогч биш байх ёстой. Хэрвээ хэд ногоон байвал амархан өсгөөждөг, харин хэд модлог байвал үндэс гаргахад илүү хэцүү байдаг. Туршлагаас харахад дүнд зэгийн төлөв хамгийн сайн үр дүнтэй байдаг. Мөчрнүүдэд пайрч цэвэрлэсний дараа хийх дараагийн зүйл бол пайрсны хэсгийг алоэ верагаар чигшүүлэх юм. Алоэ вера энэ төрлийн ажилд маш сайн тохирдог. Хайрцаг шарахыг чигшүүлээд зогсохгүй үндэс гаргахад фрэхтэй байгалийн фитогормон агуулдаг. Зүгээр л алоэ верагийн 100 нэдийг авч пайрсан мөчрний сүрэнд яг пайрсан хэсэг дээр нь сайн өрнө. Энэ үйдлийг 3 мөчр дээр бүгдэд нь хийм. Алоэ вера түрхсний дараа нунтаг шанцаа руу шилжинэ. Шанцаа нь органик тариалаас дөргөн хэрэглэгдэг байгалийн мөөгөнцийн эсрэг үйлчлэгээтэй бодис юм. Мөөгөнцрийн асуудал үүсгэхийг хүсэхгүй байвал энэ маш чухал. Мөчрний тайрсан хэсгийг шанцаагаар сайн бүрэж ингэснээр мөчрнүүд бэлэн болно. Одоо бид голден ашиглах тунгалаг ууд руу шилжинэ. Энэ алхмыг тайван хийх хэрэгтэй. Учир нь энд бүх системийг бэлдэж байгаа юм. Эхлээд бид уутан дотроо элс хийх болно. Барагцаагаар хой аял элсхийн миллиметрээр хэмжих шаардлагатай. Зүгээр элсэнд хийж уутыг зөөлөн сэгсэрч тэгшинэ. Элс уутан дотор ямар төвшөнт байгааг тодорхой харах нь чухал. Эсний төвшин тодорхой болгосны дараа яг тэр төвшнээс жаахан дээр нь бид нух гаргана. Хүүтэр, хайж, эсвэл гарын дурах зэлээрээ жижигхэн нух гаргана. Хом байх шаардлагагүй. Энэ нөх нь ус зайлуулах зөрүү багтаа. Услах үед илүү дэлүүс энэ нөхөр гарч ингэснээр усаар дүүрэхээс сэргийлнэ. Одоо уудны дотор талаас нь жижигхэн хүүн тарна. Хүүн маш чухал.
Учир нь ус гарах боломжийг олгодогч цааш нь эс нэмэхэд эс гадагшлахыг сэргийлдэг. Хөвөн хит чанга биш зүгээр зөв байрлуuna. Хөнгө байрлуулсны дараа үлдсэний эсэн дээр үргэлжлүүлэн хийн. Элсээ багавагаар хийж эзэлхүүнийг дүүргэн. Элсийг шахахгүй байгалийнхаа жамаар унахын урахын. Эцэст нь бидэнд нягт батбах бомбер хэлбэртэй зүйлүүлдэх ёстой. Уудаг боохоос өмнө усаа бэлтэр. 1 литр эсвэл 1 литр хагас усаарч түндэ эмийн сангийн устрогчийн хэтээсэл 1 цайны халбаа нэмнэ. Сайн хутгана. Одоо энэ усаар үүдний доктор талыг норгоно. Энэ нь ариутгах, нян устгах, цаашид асуудал гарахаас сэргийлэх зорилготой. Ус нөхөр гар чахилж байгааг харах хүртэл усаар норгоно. Илүүдэл ус шүүгдэж дуусмагц одоо үүдийг буух цаг нь болсон. Дээд хэсгийг нь сайн боож нягт байлгана. Цөөрийг нь бага зэрэг дарж тогтвортой болгох боломжтой. Одоо байгалийн мөгөнцийн эсрэг үржин сангилах үүсмэл бэлдэнэ. 1 литр ус авч бага зэрэг нундаг ласан шанцаа нэмнэ. Сайн хутгаад дараа нь нарийн давуу эсвэл кофений шүүлтүрээр шүүж шүшигч бөглөхөөс сэргийлнэ. Шүүж дуусмагц ус малыг шүшигч саван чин. Одоо үрслэгүүдээ байрлуулна. Уутанд жижиг нух гаргаж үрслэгүүдийг ориф цогоор 3-4 см гүн хийж өгнө. Тэдгэрийг босоо эсвэл бага зэрэг налуу байрлуулж олно. Даны хүснээр. Байрлуулж дуусмагч бүх ууд боохон үрслэгүүдийг мөгөнцийн эсрэг урдчнаа сэргийлэх ус малаар шүшнэ. Дараа нь бүгдийг 2 дахь уутанд хийж чигийг хадгалах маш чухал хүлэмжийн эффект үүсгэнэ. Үрслэгчийг шууд нарны гэрэлд биш харин шууд бүс гэрэлдээ эсвэл сүүдэрлэг газар байрлуулна. Мөн маш чухал нь салхигүй газар байрлуулах хэрэгтэй. Ингэснээр ууд үрслэгүүдийг цохихгүй. Одоо цаашид хүлээх хэлжээ. Ойролцоогоор 3 өдөр тутам уудыг онгойгож дахин мөгөнцийн ясаг урчгийн сэргэлэг ус малаар шүшнэ. Дахин хаагаад урсгүүдэд огт хүрэхгүй. Туршлагатай олон хүн ийм төрлийн үрсэлтийг сар буурах үед хийхийг зөвлөдөг. Сар буурах үед урамлын шүүс доошилж энэ нь үндэс үсгэхэд тустай. Заавал их албаг гэж нэмстэй. 4 дахь 7 хоногоос эхлэн бид үндэс гарч байгаа харж эхлэн сургаа эсвэл 8 дахь 7 хоногоос үрслэгүүд сайн үндэслэсэн байх ёстой. Энд хамгийн сайхан мөчөрч маань үнэхээр ажилласан гэдгийг харах. Лимоны модыг ийм аргаар үржүүлэх боломжтой авах нь үнэхээр гайхамшигтай. Энэ бол хамгийн хямд, энгийн эдийн засгийн хувьд үр ашигтай маш үр дүнтэй арга юм. Хэрвээ энэ видео чамд лимоны мод болон бусад жимсний модыг хялбархан үржүүлэх аргыг сурахад тус болсон бол сэтгэгдэлд үлдээгээрэй. Мөн ургамалд дуртай хэн нэгэндээ хуваацаарай. Бид энд жимсний модыг үржүүлэх хялбар үр дүнтэй аргуудыг заасаар байх болно. Тиймээс сүгт маань бүртгүүлээд дараагийн видеонд уулзцгаая.